Цагт мэдээллийн хөтөлбөр энэ 7 өнөгт илүү дэлжингийн хор хөнөөл урдсан сэргийлэх боломжийн талаар цорол суралжилгаа бэлтгэн үзэгч таахан хүргэж байгаа. За эмэгтэйчүүд жирэмсэлтийн хугацаанд 9-12 кг-ын жин нэмэх нь хэвийн үзэгдэл гэж үздэг. За гэтэл зохисгүй хооллолт хөдөлгөөний дутагдлаас шалтгаалаад хэтих бүр 30 кг-ын жин нэмсэн тохиолдлууд гарсан байна. За энэ нь төрөлтийн үйл явцад хүндрэл үүсгэх магадлал өндөр байдаг гэдгийг эмч нар хэлж байна. Судалгаагаар 15-49 насны эхчүүдийн 46.2% нь идүүдэлжинтэй таргалалттай, 16.5% нь хэт илүүдэлтэй гэж тогтоогдсон байна. Тухайлбал Чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн төвд хяналтанд орсон эхчүүдийн 30-40% нь илүүдэлжинтэй байгааг эмч нар хэлж байгаа. Жин ихтэй эхчүүд жирэмсний хугацаанд 7-9 кг, хэвийн жинтэй эхчүүд 9-12 кг жин нэмэх нь хэвийн гэж үздэг байна. За жин ихтэй байх нь ураг томроход нөлөөлдөг. Жирэмсэн эмэгтэйчүүд маань ерөнхийдөө жингийн илүүдэлтэй байна гэдэг бол эцэс нүх төрөлтийн явцад ерөнхийдөө хүндрэл үүсгдэг байгаа. Жирэмсний тээлтийн явцад урагаас хөвлөдөө хит их томрох юм уу 300-500-аас дээш гарах юм бол төрөх явцын саатал юм уу төрөлтийн хүндрэл үүсэх эрсдэлтэй байдаг. Хит тарган эмэгтэйчүүд кисермис заслаар төрдөг. Тэгээ кисермис заслын дараа ойдл жоохон гидрэлт жоох удаан. Тэгээд нүх хэвлийн нөгөө хүүхэн ингээд дарагдаад ирэхээрээ тэр хавьд нэг жоохон асуудал үүсэх гэдэг тал ерөөхдөө байдаг. Буруу хооллолт нь жирэмсний үеийн таргалалтын гол шалтгаан болдог. Нийт эхчүүдийн 80% нь жирэмсэн үедээ буруу хооллолснаас болж таргалсан байдаг. Тухайлбал гадуур хооллох, нэг дор их идэх зэрэг нь хамгийн буруу хэвшил гэдгийг эмч хоолцөвчд хэлж байна. За би жирэмсэн болсон юм чинь 2 өдрийн дотор идэх гэхгүй байх хэрэгтэй тийм ээ. Хоёрдугаар өөрийнхөө одоо яг үндсэн одоо физиологи тийм ээ миний одоо яг ямар юм бэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Дээрэс нь яг өөрийн хоолтын байдлыгаа бас мэдэх хэрэгтэй. Бүр тарианы бүлэг, махны бүлэг, өөхтөс, сүү, жимс, хүнсний ногоо гэсэн 6 хүнсний бүлгийг бол ерөөсөө тогтвортой хоол хүнсээр авч идэх шаардлагатай байдаг. Ян зүрийн одоо чихэр, шоколад, тий, торт, кекси гэдэг тэгэлдэг. Түүнийхээ орондоо илүү нөө нийлмэл нүүрс ус тийм ээ үр тарай одоо төмөстэй яг байгаль дээр байгаа нийлмэл нүүрс усаа илүү төрүүлэх хэрэгтэй байдаг. Түүнчлэн жирэмсэн үедээ хитэх жин нэмэх чихрийн шижин даралт ихсэх болон олон өвчний шалтгаан болдог. Үүнээс урдчсан сэргийлэхийн тулд зөв хооллож тогтмол дасгал хөдөлгөөн хийх нь чухал гэдгийг эмч нар хэлж байна.